За, сайн болсон үзэгчдээ та бүхэнд 440 гэрсэн нэвтрүүлэг цоо шинэлгийн сезон бол Ukulele сезнээ хүргээд эхэлсэн билээ. За, ингээд эх орондод үз 440 гэрсэн нэвтрүүлэг Монголынхоо цогц залуусын говьд нь хамгийн том хөрөнгө оруулалт болох хөгжмийн боловсролыг та бүхэндээ хүргэж байгаа. Эх орондод үзтэй бүгдээрээ магтан дуулъя. За, эх орондод үзэх одоо нэг камер ажиллаж байгаа 3 хүн, 4 хүн байгаа. Яг нэвтрүүлгийг бичих бид бас 5 удаа ялж сууж байгаа. Шар магтаа хатчин шуудлаа яриад явах. Гэхдээ энэ бид сая маш ортолдаа шүтрэг та бүхэнд хүргэж байгаа юм шүү. За, ингээд олын нушгуу та бүхэнд Ukulele. Өмнөх дугаараараа та бүхэнд Ukulele хөгжмийг автаад юуг нь анхаарах вэ гэсэн зөвлөгөө би та бүхэнд өргөсөн. За, тэгээд Ukulele хөгжмөд бүгдэрэг бидсэн байгаа байх гэж итгэж байна. Ингээд өнөөдөр та бүхэнд Ukulele хөгжмийг сурахад хамгийн ихний амхан актуудын өнөөдөр хэлэлцээр зааж өгч байна. За, ингээд надад бол цаг хугацаа гэдэг бол маш хөнгөн байгаа. Ердөө надад 20 минут өгөгдсөн, олгогдсон. Тэгээд хорны телевизийнхаа их оронч залуусынхаа энэ их хүч хөдөлмөрөө та бүхэндээ их орондоо тоож болох Ukulele та бүхэндээ зааж найм тодорхойлсон сая. DGF гитар сургалтын төв бүх салбаруудаа шинэ өсөлтөд бүртгэж эхэллээ. За, ингээд Ukulele өгч. За, ингээд өнөөдөр та бүхэнд Ukulele-г хөрхөө гэдэг аккордуудыг яаж тоглож болох вэ гэдэг та бүхэндээ заах гэж. За, тэгээд мэдээс бүгдээр Ukulele-г авсан байгаа. Юу нэг сонгодог хөгжмөн, сонгодог биш хөгжмөн, ерөнхийдөө ямар нэгэн хөгжмөс сурч байгаа хамгийн том нэг зүйл бол тэгэхээр сандлын 3 хуваасны нэгтэй тэнцэх хэмжээндээр суул. Яг уурсаа та сонгосон. За, тэгээд Ukulele хөгжмөн бол ерөнхийдөө гитар шиг гэж барьж суудаггүй. Чэйжиндээ наад суул. За, тэгээд хэрвээ мөрөж байхгүй бол Ukulele өөрөө зориултан мөрөж байхгүй бол чэйжиндээ наач. Гарынхаа шуу үсгээр ингээд өөрөөр наахаас сурч байгаа. Ukulele-ийн гэлшин барьж болохгүй. Тэгм бол жоохон тоглож чинь ивгүй болчих. Хүн болж үл анх сурж байгаа хүмүүсд бол Ukulele-ийг жоохон ингээд баг зэрэг дээшээ өгдөгийгээ барьж чамд нөгөө аккордуудаа барьж идэв амар болчихсон. За, хүн ямар нэгэн байдлаар гитар сурж байгаагүй огт хөгжим барьж байгаа хүн бол Ukulele гэдэг хөгжмийг хамгийн түрүүд сурах хамгийн амархан хөгжим шүү. Яг үнэхээр хамгийн амархан хөгжим бол Ukulele хөгжим сурах хамгийн энгийн. Тэгээ бүгд та өөрийнхөө хөгжтдээ 5-6 та хиттэй хамаагүй та зөвхөн Ukulele хөгжим бариулаад миний нэвтрүүлгийг үзүүлэхэд ерөнхийдөө бол ямар нэгэн байдлаар үдүн гарна гэж би одоо хэлчихэе. За, ингээд олон уншихгүй бүгдээрээ хичээл рүү орцгоё. За, баруунгаараа бүгдээрээ дэлгэрээ. Баруунгаар ихийн уруунсаа 1 7 2 дунд 3 ядан мор 4 гэж дугаар. 1 2 3 4 4 дугаар. За, Ukulele хөгжим маань өөрөө их бий, хүзүү, толгой, чих гэсэн хэсгүүдээр бүтэн. За, тэгээд мэдээс тавдны харж байгаа дөрөн ширхэг чавц буюу дөрөн ширхэг уцтай. За, уцнуудыг хамгийн доороос нь дээшгээ тоолно. Хамгийн доодных нь 1, дараагийнх нь 2, тэрний дээд нь 3, тэгээд дээд талаа 4 дэх уц. 1 2 3 4 буюу доороос нь 1 2 3 4 гэж тоолно. За, хүзүү одоо энэ урд иш хэсэг тийм. Энэ хүзүүндэр байгаа үе орсон зүйлүүдийг лагаад гэж нэрлэдэг. Лаад гэдэг нь бол ерөнхийдөө бол орс үг. За, тэгэхээр монголчууд монголоор бол үе гэж явууч удаан англиар бол фред гэж явуусан ч болно. За, лаа нэгдүгээр лаа одоо энэ үеийг тийч нэгдүгээр лаад гэж нэрлэдэг. Нэгдүгээр лаа, хоёрдугаар лаа, гуравдугаар лаа, дөрөвдүгээр лаа, тавдугаар лаа, зургуудаар лаа, дөрөвдүгээр лаа, 8 9-аар лаа гэж хэлж байгаа. Бид нэг аим бисаар л одоо дотор тоглохгүй. Тэгэхээр бид нэг 2 3 4 лаадуудыг эхний хэлж мэддэг байхад хангалттай. Лаа торт аюу амхан. Энэ дээлийн цагаан нуруу гэж нэрлэдэг. Энэ нуруунаас 1-р лаад эхлэн дараагийн 2 дугаараа 3 4 гээд тоочмо маш амархан. За, баруун гарын бид нэг 2 3 4 гэж тоосон. За, энэ ямар очилтой вэ гэхээр 1-р хурга эхний хурга. За, үг Ukulele-ийнхаа 4-р утас буюу хамгийн дээдтэй утаснаар 53-аа 4-р утас. За, дараа нь 7-р хурга. Яг доод талд буюу 3-р утасны доод талд тавина. Бид юм чимгэж байгаа юм шиг юм чимгэж байгаа юм шиг 4-р утас дээр эхний хурга, 3-р утас дээр 7-р хурга яг доод талд юм. Юм чимгэж байгаа юм шиг тавина. За, дараа нь дунд хурга. 1 2-р утасныхаа доод талд. За, дараа ядан хурга 1-р утасны доод талд. За, ийм гэж байна. Хамгийн дотоос ядан хурга 2-р утасны доод талд нь дунд хурга, 3-р утасны доод талд нь 7-р хурга, 4-р утас дээр нь эхний хурга. За, хурууны бол ингэж байна. Ukulele ингэж тоглодог. За, одоо яаж тоглосон бэ гэхээр эхний хурга бол 4-р утас дээр байгаа. 7-р хурга бол 3-р утасны доод. За, дунд хурга 2-р утасны доод талд нь 1-р утасны доод талд. За, эхний хурга гарцгаша гад байна. Хурганд аим үчтэй ингэж ингэж татах шаардлагагүй юм шиг шаардлагагүй бол зүүн хурмуудаа нэг нэгээр нь уцнуудаа татаад явна. За, ингээд баруун гар. Баруун гар маань эхлээд 4-р утасыг эхний хурга, 3-р утасыг 7-р хурга шууд үеэрээ дээшгээ. За, дараа 2-р утасыг дунд хурга шууд дээшгэлтэн, 1-р утасыг ядан хурга
буюу 3-3 шууд ийшээ. Чигчийн уруу ерөөсө тоглолтод орохгүй. Чигчийн уруу ерөөсө орохгүй. Дахиад үзье. 4 3 2 1. За яг энэ асуудал та нарыг 5-аас 10 минут бос өдөр болгон сайн хийгээрэй. 4 2 1. За ингээд бүгдээрээ сая юкулелээ сурахад баран гараа хэрхэн яаж тавьдаг вэ гэдэг бүгдээрээ сурлаа. Одоо бүгдээрээ мэдээж зүүн гараахаа аккордуудыг сурцгаая. Та бүхэндээ сая баруун гар 4 3 2 1 усанда яаж татгаа зааж өгөө. Одоо мэдээж зүүн гар буюу бүгдээрээ өнөөдөр дөрөв шиг аккорд сурна. За маш амархан. Ukulele дээр дуурдаг аккордууд бол маш амархан. За аккорд гэж юу гэсэн үг вэ гэж хэлээд бүгдээрээ мэддэг байх хэрэгтэй. Аккорд гэдэг нь ерөнхийдөө маш энгийнээр ойлгох юм бол 3 хэсэг. Мөн түүнээс дээш хэсэг зэрэг дуурхыг аккорд гэж нэрлэдэг. За соло гэж хүмүүс яриад байдаг. Соло гэдэг нь дан гэсэн утгатай бөгөөд энэ нь нэг хэсэг үү гэсэн. Жишээлбэл энэ соло гэж дан дан гараад дуурч байгаа. За ингэ энэ соло гэж. За дараа нь хоёр ишгүүд зэрэг дуугарч байна. Үүнийг интервал гэж нэрлэдэг. За энэ хоёрхан ишгийг би сая давхар дуугарч байгаа. Үүнийг интервал гэж нэрлэдэг. За аккорд гэдэг нь ерөнхийдөө 3 ишг болон түүнээс дээш ишгүүд. За жишээлбэл дандаа 3 ишгүүд. 3 ишг Орогшиг. За эсвэл дөрөв шиг гэж болно. За юкулеле хамгийн дээд нь бол дөрөв шиг дуурах боломжтой гэсэн үг. Ерөнхийдөө 3 болон түүнээс дээш шиг зэрэг дуурах гэх юм бол түүнийг аккорд гэж нэрлэдэг. За энэ нь монголчууд ам байр гэж нэрлэдэг. Ер нь бол байр гэж нэрлэх нь бас тийм ч их оновчтой зүйл биш. Бүгдээрээ аккорд гэж нэрлээд сурчих юм бол маш их хэрэгтэй. Би үүний төлөө бүхэл бүтэн 10 жил тэмцэж байна. За шал өөр юм явуулчихлаа. За тэр яг гоо хичээл хичээд орцгоё. За эхлээд бидний хамгийн ихэн сурч байгаа аккорд бол C буюу до мажор гэсэн аккорд. C major гэж нэрлэдэг англиар бай. C major гэж нэрлэнэ. Монголоор бол до мажор. Маш амархан. За эхлээд бүгдээрээ зүүн гарынхаа хуруундын дугаарыг мэдэх хэрэгтэй. 7 хуруун хүнс 1 2 3 4 гэж тоолчихно. 7 хуруунд 1, дараах нь 2, дараах нь 3, дараах нь 4. Боё эхний хуруунд тоолдохгүй. Яг л эхний хуруунд тоолдохгүй гэхээр эхний хуруун маань дараах хүзүүний аргатлан гэж байрлаж учраас эхний хуруунд тоолдохгүй. Тэгээд 7 хуруунаас 1 2 3 4 гэж тоолчихно. 1 2 3 4. За ерөөсөн тоо марцчих болохгүй. 1-р хуруу, 2-р хуруу, 3-р хуруу, 4-р хуруу ингэж болоо. За, до мажор гэсэн аккордыг барих тул 3-р хуруу буюу 1 2 3-р хуруу, ядан хуруу. Ядан хуруугаа 1-р утасны 3-р лаатан дээр тавина. За, хуруунынхаа аккорд барих тул хуруунынхаа өндгөө хэсгээрээ дарна. Энэ махаар нь биш, яг энэ өндгнүүдээр нь. За, 1-р лаат, 2-р лаат, 3-р лаат. Тэгээ 1-р утас гэдэг нь хамгийн доод утас учраас 1-р утасны 3-р лаатан дээр ядан хуруугаа тавьчихна. Ингэж болоо. Маш ямар. Энэ бол до мажор гэсэн аккорд. За, одоо бүгд өөрөөр баруун гараа сурсан. Осонда нэг нэгээр татна. 4 3 2 1. За ингээд бүгд өөрөөр до мажор гэдэг аккорд сурчлаа гэсэн үг. До мажор. 3-р хуруу буюу ядан хуруу. 1 2 3-р хуруу дээр 3-р лаатан дээр 1-р хуруусны 3-р лаатан дээр. За тэгээд баруун гараа түрүүн бид нар сурсан тийм. 1-р утасны доорлт, 2-р утасны доорлт, 3-р утасны доорлт, 4-р утасны дээр. 4 Ангад бид нар хамгийн ихний аккорд болох C major буюу до мажор гэсэн аккордыг C гэдэг нь амдараа тэмдэглэдэг байгаа. ABC гэдэг нь C үсэг. Тэгэхээр монголоор бол до гэж уншдаг. Түүнийг до мажор буюу C major гэсэн аккордыг сурчих. За хамгийн энгийн аккорд. За дараагийн аккорд бол G major буюу сол мажор гэсэн аккорд. G major буюу сол мажор. За энэ бол өнөөдрийн сурах хичээлийн хамгийн хэцүү, давагдшгүй хүчин зүйлтэй тулгарх аккорд. Хамгийн хэцүү аккорд. Гэтэл энэ хамгийн инээлттэй байх болно. За энэ юу гэсэн үг вэ гэхэлээ 1-р хуруу. За бүгдээрээ сайн харцгаагаарай. Яг юу гэдэг аваа сурсан бол яг надад зэрэг хийгээрэй. 1-р хуруу 3-р утасны. За 3-р утас гэдэг манд оросоо 1 2 3-р утасны 2-р лаатан дээр тавина. 2-р 1 2-р лаат. 1-р хуруу 3-р утасны 2-р лаат. Энд чи 1 2 3 утас 1 2 дугаар лаад ингээд дарчих. Амар амархан. За дараа нь дунд хуруу буюу 2 дугаар хуруу 1-р утасны 2 дугаар лаад. 1-р утас маань хамгийн доодын найрх утас. Тэгээ 2 дугаар лаад хэ 1 2 дугаар лаад. Тэгээд энэ чи. За ийм болчихно. 2 хуруу маань энэ парадел байх гэсэн. 3-р утасны 2 дугаар лаад, 1-р утасны 2 дугаар лаад ингээд болоо. За дараа нь
ядан хуруу буюу 3 дугаар хуруу маань 2 дугаар утасны 3 дугаар лад нэр. 2 дугаар утас маань доотлоос 1 2 толоод 3 лад гэхэл ладуудаас 1 2 3 толоод юм. За ингээд бидний сурч байгаа өнөөдрийн хамгийн хэцүү юу аим хэцүү аккорд чинь энэ бол Ukulele дээр байж байгаа хамгийн хэцүү аккордуудын нэг гэсэн үг. Энэ аккордыг юу гэхээр та аккорд барьдаг учраас цэнгэлийн мандалд хүрлээ л гэдэг ойлгоч. За энэ бол мэдээж нарийгаа. За ингээд G major буюу sol major аккордыг бүгдээрээ сурч байгаа. 1-р хуруу, 1-р хуруу, 3-р утас, 1 2 3-р утасны 2 дахь талаар, 1 2-р талаар. Ийм. 1-р утасны овоочроо 3-р утасны 2 дахь талаар, 1-р хуруу. 2 дахь талаар маань дээрээсээ 1, тэгээд дараах нь 2 гэж тоолчих. За дараа дунд хуруу буюу 2-р хуруу маань 1-р утас буюу хамгийн доод нарийн утасны 1 2-р талаар. Яг энэ хоёр параллел. Ийм. Нэг шуунд байдаг. Хоёр хоёр дугаар талд дээр гэхдээ 3 дугаар утас, 1-р утасны дээр. За дараа нь ядан хуруу буюу 3 дугаар хуруу маань 2 дугаар утасны 3 дугаар талд. Яг нөгөө хоёр параллел байсны голоор нь очиж ирсэн. Тэгээ 3 дугаар талд нь ийм. За ийм аккорд. G major буюу sol major гэсэн аккорд. За мэдээж баруун гараа бид нар сурсан нэг нэгээр нутсан дээр дуугарна. Гайхам шигтэй. G major буюу sol major гэсэн аккорд. За бид нар эхлээд C major гэсэн аккорд сурсан. C major бол хамгийн амархан аккорд байсан до major гэсэн үг тийм. 1-р утасны 3 дугаар ладан дээр 3 дугаар хуруугаар тавьчихна. Ингээд болоо. 1-р утасны 3 дугаар ладан дээр 3 дугаар хуруугаар тавьхад до major гэсэн аккорд болсон. Бусын дот тийм. 1-р утасны 3 дугаар ладан дээр 3 дугаар хуруу. Амар амархан. Хамгийн доод талын утасны 3 дугаар, 1 2 3 дугаар, тэгээ 3 дугаар хуруугаар тавь. За дараагийн аккорд сурсан аккорд маань G major буюу sol major гэсэн аккорд. 1-р хуруу 3-р утасны 2 дуулаад, 2-р хуруу 1-р утасны 2 дуулаад, тэгээ 3-р хуруу 2-р утасны 3 дуулаад. G major. Энэ ерөөдөө аккорд, гитар тоглодог хүмүүс бол байх юм бол ре major гэсэн аккорд айгүй төстэй аккорд. Энэ баг ре major гэсэн. Гэтэ энэ Ukulele-ийн дээр бол sol major гэсэн аккорд болно. За. За одоо хамгийн амархан бас дараагийн нэг аккордыг сур. Энэ бол 3-р аккорд. Энэ бол Я минор буюу AM гэсэн аккорд. Я минор. За маш амархан. Дунд хуруу. Боё 2 дугаар хуруу. Дунд хуруу. Дунд хуруу. За 2 дугаар хуруу. За 2 дугаар хуруу хамгийн дээд утас боё 4 дугаар утасны 2 талд нь очиход болно. Үрдэл юм. Ийм. Жохон кич юм уу харах гэдэг нь юу? За энэ зүйл тавь. Дунд хуруу боё одоо энэ голын энэ хуруу 2 дугаар хуруу гэсэн үг тийм. 1 2 дугаар хуруу 4 дугаар утасны 2 дугаар. Ингээд болно. 4 дугаар утасны 2 талд нь цахилт болно. За тэгэд нэг утсаа түрүүнийх сайхан 4 3 2 1 гэдэг болж байна. За энэ бол Я минор буюу AM гэсэн аккорд. 4 дахь утасны 2 дахь даган дээр дунд хуруугаар тавина. 4 дахь утасны 2 дахь даган дээр 4 дахь утасд манд орооч 1 2 3 4 тэгээ 2 дахь даган дээр манд дээрээсээ 1 2 дахь тоолоод тэгээ дунд хуруугаар тавьчихвал AM буюу Я минор гэсэн аккордыг сурч ийн гэсэн. За ингэж болов. За дараагийн аккорд бол хамгийн сүүлийн аккорд. Энэ бол Fa major буюу F гэсэн аккорд. Fa major буюу F. За амар амархан. Бүгдээрээ AM гэдэг аккордыг барьж байгаа. Яг AM гэсэн аккордыг барьж байгаа. Зөвхөн 1-р хурууг 2-р утасны 1-р ладнаас тавьчихвал Fa major болчихно. Амар амархан. AM гэсэн аккорд байсан. За тэгвэл 1-р хуруугаа 2-р утасны 1-р ладан дээр тавьчихна. Ингээд болоо. Тэгвэл F буюу Fa major гэсэн аккорд болно. За хуруу дээр нэг нэгээр тавиад үзэх юм бол 1-р хуруу 2-р утасны 1-р лад. 1-р хуруу 2-р утасны 1-р лад энэ чинь. За 2-р хуруу маань 4-р утасны 2-р лад. Хамгийн дээд дугаар утасны 2-р лад. Ингээд энэ хоёр дээр дан. Өдөөл энэ. Энэ бол F буюу Fa major гэсэн аккорд. За одоо утсуудаа дуугарч үзье. 4 3 2 1. 4 3 2 За одоо сурсан аккордуудаа яг эхнээс нь хамлаад нэг нэгээр нь тоолоод үзье. Эхлээд до major. За sol major. За A буюу AM буюу Ja minor. За F буюу Fa major. За эхлээд C буюу до major. Дараа нь G буюу sol major. За дараа нь AM буюу Я минор. Дараа нь F буюу Fa major. За жоох одоо аккорд хурдан хурдан дуулахгүй зү.
та бүхэнд өнөөдөр би Ukulele хөгжмөөр дөрөв шиг аккордыг зааж өгье. Энэ бол хамгийн их хэрэглэгддэг бөгөөд хамгийн амархан дөрөв аккорд байсан гэдгийг хэлэхэд таатай юм. За ингээд ямар ч сайн дөрөв аккорд та ихэд хоорон аягүй сайн сольдог болох хэрэгтэй. C G A M F дахиад C G A M F. Тэгэхээр жоох найх хөдөлгөөн оруулж өгөх хэрэгтэй. Тэгэх юм бол илүү фаны. G яа уусаар C G A M F G C G A M F. Найх бол нэг аймаг ач холбогдолтой зүйл биш тийм сургууч хөгжлөлт. Энэ судлал хиймэнд бол нэг таны хорны бидэнд бол нөлөөлөхгүй гэсэн. За ингээд та бүхэндээ эх орон төлөвөөс 440 Гц нэвтрүүлэг цоо шинхэн сизон болох Ukulele сизнэрээ та бүхэндээ өнөөдөр Ukulele хөгжмөөр дөрөв ширхэг аккордыг зааж өгдөө. Тэгээд Ukulele хөгжим сурахтаа сандны 3-ны дээр цэг суугаад айгүй гоё хэмсэг цэг суугаад Ukulele Hicheel-д нагаад за баруун гараараа ут дөрөв утсан дээрөө дөрөв хурууга байрлуулад за ингээд аккордуудаа тоглох юм байна. За ингээд дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр бака 400 шингээс нэвтрүүлэг Ukulele Hicheel. Бака. Сургалтын төв бүх салбаруудад шинэ өсөлтөд бүртгэж эхэллээ.